Би залуу байхдаа интернет дээр янз бүрийн хүмүүсийг сонсож байсан. Надад гар утас байсан. Надад интернет, YouTube болон бүх зүйл байсан. Би өөрийн хувийн бодол удирдлага авч, хувийн амьдралынхаа голсон олон жилийг дэмий үүрсэн. Надад үнэхээр их болж явахын тулд их өвдөлт, их зовлон туулсан. Гэхдээ би бусад хүмүүс ийм зүйл туулж байгаасай гэж хүсэхгүй байна. Тиймээс би энэ YouTube суваг нээж байгаа юм. Ингэснээр би дэлхий даяар сүнслэг хайгчдад таны аялалд тусалж чадна. Би та нарыг миний туулсан зүйлсийг туулж байгаасай гэж хүсэхгүй байна. Та миний олж авахын тулд туулсан зүйлсийг төсөөлж чадахгүй. Тиймээс би видео оруулах болно. Би энэ удаа камер дээр анх удаа байгаагаа мэдэж байна. Тэгэхээр хэрэв танд ямар нэг эргэлзээ асуулт байвал надад мессеж бичиж холбогдож болно. Би үүнд туслахын тулд бүхнээ хийх болно.